Олон ажилтнтай газрууд хүмүүсийн олноор цомогдох эсвэл цалингүй сул зогсолт хийх нь ихсэж байна. Эдийн засаг хямрсан нөхцөлд ингэх арга байдаг боловч оновчтой зөв гарц биш гэж байна. Хүний хөгжлөөс байгууллагын ажлын үр дүн ярагддаг учраас хүмүүсээ халахгүй цомогдохгүй байхыг онцолж байна. Үүний оронд цалинг нь багасгах, урсгал зардлаа танах гэх мэт аргыг санал болгож байгаа юм. Мөн компани ийм нөхцөлд байгаа, иймээс ингэх хэрэгтэй байна гэд ажилтнуудтайгаа нийн үгүй ярилцаж зөвшөөрөх нь маш чухал юм байна. Хямрал болж байгаа ч гэсэн энэ бол төр зүрийн асуудал. Эргээд пүүс компаниуд хөгжөө дээшээ өсөхөд нөгөө ажилтнуудаа алдсан байх юм бол тэрийгэ олж авахын тулд ирнээсээ илүү те хохирол амсна. Тийм учраас одоо зөвхөн төр зүрийн санхүүгийн бэрхшээл дээр одоо тэгээ халах, цомгохох, тэгээ хүмүүсээ төр зогсоох те энэ үйл ажиллагааг аль болох явуулахгүй байх хэрэгтэй. Тэгээ ийм компаниуд бол бас байна. Юу гэхээр зэрэг одоо ажилтнуудаа нээлттэй хурал хийгээд компани байдал бол одоо ийм төвшөнд байж гинэ. Та бүхэн тэгэхээр одоо энд зөрөгтэй бүгдээрээ хамтдаа тий урагшлыг мэтчлэнгийн урайлаазан одоо ийм аягтай тэгэхэд бол ямарч монгол хүн сэтгэлээсээ тий одоо ирээдүйн тийм ихтгэл өдрөг ажиллах хүсэл эрмэлз бол дүүрэн баа. Манай улсын шинэхэн тооцогдож байгаа хүний нөөцийн менежерүүд ухаалаг төлөвлөх удирдан чиглүүлэх авьяасаа яг одоогийн нөхцөл байдал дээр гаргахын чухал. Хямралыг хүн бий болгодог, иймээс үр бүтээмжтэй ажиллах хүчээ дайчлан эхийг бүтээж өж хямралаас гарах ёстой. Товчхондоо мөнгөний төлөө биш, хүнийхээ ажлын бүтээмжийг сайжруулахад анхаарах нь хямралыг даван туулсан олон улсын энгийн жишээ гэж хэлж байгаа юм. Эдийн засгийг байгуулах зэрэг мөнгө төргөнд хэрэгтэй юм уу? Эдийн засгийг бий болгоод байгаа тэр чухал хүн хүчин хэрэгтэй юм уу гэдэг нь энэ хямралыг бодох хэрэгтэй байгаа байхгүй юу? Жишээлбэл бол одоо би Scale компанид үрдэж болж байна, Mobicom компанид үрдэж болж байна тийм. Эндэр бол яаж нөхлөл энэ зах зээлийн хямралыг эдийн засгийг харах биш, хувь хүнийх нь хөгжлийг харж ич тэр хүн энэ богино хугацаанд ямар үр дүнтэй, үр бүтээлтэй ажиллаж чадж байгааг гэдгийг олж харж байгаад тэрэн дээр сургалт явуулаад тэмдэг менежментийг хийгээд ирэхлээр дорог өдр босоод ирчихэж байгаа юм. Бид нар л өөрснөө тэр хямралыг зөв харцаараа давж гарах нь хамгийн чухал. Инхээр одоо байгууллагууд чадварлаг ажилтнаа авч үлдэх, ажилчдаа чадварчлан ажлын үр дүнд илүү анхаарал тавьж, ажилчин шоргоолж мэт зүтгэх хэрэгтэй гэдгийг хэлж байгаа юм. Тэрнээс биш ажилчдаа цомгох сул зогсолт хийх нь нийгмийн баялаг багасгах сөрөг талтай гэдгийг анхааруулж, төр зүрийн хямралыг даван туулахыг уриалж байна.